Гүнж Бяслаг хоёр. Хөөх, мундаг байлаа. Бясалгаа, тоглоомондоо чи нэгдүгээрт юм аа. Хөөе, хэн ч иймэрхүү тоглож чадна штэ. Үгүй, одоогоор би чам шиг ийм сайн тоглодог нарийн боов хараагүй юм байна. Би харийн боов биш штэ. Бяслаг найзаа. Суу, хоцормооргүй л байна шүү. Үдэшлэг удахгүй эхэллээ. Явцгаая. Мэдлээ, ноён талхаа. Үдшилгээ? Та нар ямар үдшилтэд явах гэж байгаа? Өнөө орой Гүнж төрсөн өдрийн үдшилэг хийж байгаа. Бясалгаа, хамт явмаар байна уу? Аа, тийм ээ, явмаар байна. Ингээд. Би иймэрхүү тоглоомд үнэхээр муу юм аа. Аа? Бас хэн бэ? Эрхэм дээдс ээ, бид орж болох уу? Аа. Ороо. Эрхэм дээдс ээ, таны онцгой өдрийг тэмдэглэх гээд нарийн боовнууд доор цуглчихсан байна. Миний бие тааруу байна. Халуурч байх шиг байна. Бас хань алга өнөө орой би чадахгүй юм шиг байна. Гэхдээ эрхэм дээдс ээ, та ядаж олон нийтийн өмнө гарч мэндлэхгүй хэрэг. Аа? Улам тардаад байна. Миний гэдэс гар утасны хямдхан тоглоом шиг дуугараад байгааг сонсохгүй байна уу? Гуй би ганцаараа зовъё. За, эрхэм дээдс ээ. Аа. Одоо тоглоно. Тэнгэр минь, тоглоомын донг нь анзаараагүй гэж бодсон юм байх та. Манай Вантус яана даа. Аа. Энэ өдөр ч Гүнжийн төрсөн өдөр сайхан болж байна шүү. Хоол нь амттай юм аа. Нээрээ амттай юм. Зочдоос уучлалт хүсье. Гүнж өнөө орой гарч ирч чадахгүй боллоо. Бүгдээрээ сайхан баярлаарай. Энэ төрсөн өдрийн үдшилгийг Гүнжид цараасан шүү дээ. Өвдсөн болов? За, сүү, боломж гарлаа. Өнөө орой яах гэж ирсэн санаж байгаа биз? Тийм ээ. Үсчний газараа сурталчлах гэж ирсэн билээ. Урагшаа. Хөдлөх цаг боллоо. Сүү, хүлээж бай. Ганцаараа минь орхиод явж байгаа юм уу? Би ноён талханд туслаад байгаа юм. Удахгүй эргээд ирнэ. Аа, юу? Шударга бус байна. Хэн ч танихгүй үйлчилгээн дээр би юу хийх болж байна? Ядаж миний тоглоом байгаа юм байна. Тэнгэр минь, утасгүй интернет их муу юм байна шүү дээ. Аа? Дээд давхарт сүлжээ сайн барих ёстой доо. Аа? Олчихлоо. Энд интернет сайн орж байна. Аа? Ингээд үсрэт үсрэт эрэг эрэг үсрэт. Бас хожигдчихлоо. Ямар хэцүү юм бэ? Төгсгөлд нь зүүн тийшээ эргэж болохгүй. Тэнгэр минь, чи намайг хэр удаан зогсоож байгаа юм? Бүдүүлэг амьтан. Хөөй, бүдүүлэг байх гээгүй юм шүү. Хуруунууд чинь муу тоглож байгаа нь миний буруу биш шүү дээ. Нэгдүгээр үеийг ч давж чадахгүй хэн байсан? Яаж тоглодгийг харуулад өгье. Юу хийгээд байна? Гайхалтай. Би энэ үеийг хэзээ ч давж чадахгүй байсан. Нэгдүгээр үе их амархан шүү дээ. Яаж ийм сайн тоглодог юм бол оо? Ямар булчинлаг юм бэ? Дандаа тоглодог байх даа. Анхаарлаа бүрэн төвлөрүүлж байна. Бас их ухаантай байх даа. Аа, ухаантай, чадвартай төгс эр хүн. Болчихлоо. 10 дугаар үе хүрчихсэн шүү. Юу? Аль хэдийн 10 дугаар үе юу? Ноён Бясалгаа, чи ёстой мундаг юм аа. Аа? Цаг хэд болчихсон юм бэ? 6 цаг болчихсон юм уу? Би явахгүй болохгүй. Хүлээч. Энэ хурдан хаачих гэж байгаа юм бэ? Өнөө орой шинэ донот цагдаа гарч байгаа. Яасан ч үзэхгүй өнгөрч болохгүй гээд байна. Битгий яваач. Бясалгаа. Яг надтай адилхан донот цагдаа дуртай юм байна. Төгс залуу. Тэнгэр минь, 10 дугаар үеийг би хэзээ ч давахгүй юм байна. Энэ үеийг давахад Бяцлаг надад тусалж чадах байсан даа. Аа, даанч би хаана амьдардгийг мэдэхгүй, утасны дугаарыг ч мэдэхгүй яаж ахин уулзах болж байна? Муухай үнэр нь л энд үлдэжтэй. Гүнж яасан гэнэ? Нөгөө зүрхийг хулгайлчихсан юм шиг байна. Юу? Миний хүүхдийн зүрхийг хулгайлсан? Хааны удмаас хулгай хийвэл төлөгдөх юм уу үхэх ялтай. Үгүй хатагтай. Гүнж үдшилэг дээр ирсэн нэг бясалган дурлж гисэн юм шиг байна. Тэр бясалгыг бодоод өөр юу ч бодохгүй байгаа. Миний охин тэнэг бясалганаас болж чадвараа алдчихлаа гэж үү? Гүйцээ. Охинтойгоо би өөрөө ярилцах болно. Бяцлаг минь хамгийн сайхан бяцлаг. Хой. Аа, ээж та яах гэсэн юм? Охин минь, би яаж туслах вэ? Ээж нь бүгдийг биелүүлээд өгье. Зүгээр л бяцлагтай ахиад уулзмаар байна. Хэрвээ чадахгүй бол Зарцсанаар тэр бяцлагын даруйхан олж ир. Эрхэм дээдс, би тэр хүүг хаанаас хайхаа ч сайн мэдэхгүй байна. Хорвоо дээр хэдэн зуун төрлийн бяцлаг байгаа. Чамд ажилгүй болоход хэдэн зуун арга байгаа шүү. Мэдлээ хатагтай, хот даяар хайж эхэл. Мэдлээ. Оо. Энэ одоо юу вэ? Юу болоод байгаа юм бол? Аа? Гүнж яагаад бяцлаг хайгаад байгаа юм бол? Мэдэхгүй. Тэр бяцлаг их азтай залуу байна даа. Ду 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 ду. Хүүх. Гүнжийн төрсөн өдрийн үдшилгэн дээр байсан бяцлагийг хайж байна гэнэ. Чи үсттэй тийм ээ? Аа? Би биш ээ найзаа. Би гүнжийн царайг нь ч хараагүй. Явцгаая. Тоглоомын газар руу явъя. Тэнгэр минь гэж 100 сая ногоо өгнө гэнэ. Хэнд хамаатай юм бэ? Ийм их мөнгө хэнд ч хэрэггүй шүү дээ. Бас цоо шинэхэн snack box нэхэх өгнө гэнэ. Snack box нэгэ хэлэхгүй яасан бэ? Дараа уулзъя. Би явлаа. Хөөх гүй энэ дараалал юм ээ. Хэзээ тийшээ очих болж байна. Ямар удаан байна? Энэ дарааллын төгсгөл үү? Шинэ тоглоом дээр байгаа тоглоомнуудыг тоглоно гэж бодохоор л Ойрд миний бие таар байна. Намайг тайван. Таны төлөө талхны мунхлаг хотын бүх бяцлагийг цуглуулчихлаа эрхэм дээдс. Ганцхан та л бяцлагны үнэрийг мэдэж байгаа. Тиймээс та өөрөө мөн эсэхийг тогтооно уу? Үнэн гэж юу? Миний хайртай бяцлаг наашаа ирэх юм уу? Өчигдөрхөн юм шиг л санаж байна. Тийм үнэрийг хэзээ ч мартаж чадахгүй. Өнөөдөр гэж юу? Би тоглоомын шидтэн бяцлагтайгаа ингэж хамт тоглох нь ээ. За, эхний бяцлагыг түргэн оруулаарай. Эрхэм дээдсийн амгалан айлтгая. Би таны төлөө ирлээ. Цор ганц моцарелла бяцлаг танд үйлчлэхэд бэлэн эрхэм дээдс ээ. Царай нь ийм дугуй байсныг санахгүй байна. Тэгээд ч миний бяцлаг гэхэд үнэр нь шинээрээ байна. Биш. Гүнжээ гуй хүлээлтээ. Сайн уу Гүнжээ? Намайг Чедар бяцлаг гэдэг. Хурц үнэрийг минь үнэртэж үзнэ үү? Тэгвэл та хайж байгаа зүйлээ гарцаагүй олно. Яа! Амттай байна. Гэхдээ миний бяцлаг илүү гашилсан. Хурц биш харин муухай үнэртэй. Дараачийнх нь. Би цэнхэр бяцлаг байна хатагтай. Сайн уу? Би бол Рикото. Дараачийнх нь. Намайг Эмментал гэдэг. Дараачийнх нь. Намайг утсан гауда. За. Дараачийнх нь. Дараачийнх нь. Дараачийнх нь. Энэ бүхэн чинь дуусах юм уу? Энэ янзаараа би бяцлагаа олохгүй юм байна даа. Бяцлаг минь яачихсан юм бэ? Эрхэм дээдс, одоо битгий бүү өгөөч. Энэ дэлхийд зөндөө олон бяцлаг үлдсэн байгаа. Та удахгүй тэр хүүгээ олно. Олохгүй. Ингээд дууссан. Би насан туршдаа гуниглана. Чи мөн үү? Миний бяцлаг үнэр нь мөн байна. Үнэхээр мөн байна штэ. Гүнжээ төрсөн өдрийн үдшилэг дээр чинь байсан бяцлаг би байна. Танд үйлчлэхэд бэлэн. Оо бяцлаг минь үнэхээр хүрээд иржээ. Энэ хаа хамаагүй жаалыг хайгаад байсан хэрэг үү? Сонин сонирхолтой байх юм. Та өнөөдөр сэтгэл татам харагдаж байна. Бяцлаг минь 10 дугаар үеийг давж чадна биз дээ. Тийм ээ? Юу? Надаар тоглоом тоглуулах гэж л хайгаад байсан юм уу? Тийм ээ мэдээж. Энэ тоглоомыг дуусгахад чи туслана биз дээ. Аа, мэдээж. Чи хамгийн мундаг бяцлаг ямар гайхалтай чадварлаг гэж. Үнэн гэж юу? Сүүлийн үеийг нь ийм хурдан давчихлаа штэ. Бяцлаг сайн байна. Зүгээр дээ. Та яаж байна? Анх харсан өдрөөс миний зүрх зөвхөн чиний төлөө цохилж байгаа. Надад чиний тоглоом тоглож байх туртнаас өөр юу ч бодогддоггүй. Энийг талархсан сэтгэл гэж бодоорой. Үгүй. Энэ үед зугтана гэж байхгүй шүү. Эрхэм дээдс, та зүгээр үү? Наад бяслагаа барь. Энэ ч гүнжид үгүй гэж хэлдэггүй юм. Энд ямар донот нь болоод байна? Байна уу? 911 үү? Бүгд намайг үнэрлээд энд ухаан алдчихлаа. Ямар яаралтай хэрэг гарсан бэ? Байна уу? Байна уу? Сайн уу, Талхаа? Сайн уу, Сүү? Сайн уу, Шоко? Сайн уу, Зайцхан? Алив хамтдаа.